За, хотоос бол гарч ийн. Тэгээд хамгийн эхлээд хэдүүлээ жоохон хүнс авъя. Юу ч гэсэн хүнс авчиж юу. Найзуудтайгаа ингээд таарч идэм байна. Сайн байна уу? Тайван даа явах гал. Үхрийн жигнэсэн мах авч идэв. Амьдралд хэрэгтэй. За, сайн байна уу? Хүүс чи ургийн баяр. Сайхан сайхан. Влог бичигдэж байгаа шүү. Манай хүүгийн хүү амтлан юм байна. За бай. Баярлалаа. Уурын жол шиг нэрсэн юм снэкүүд авчээ те. Хэрэг болох гэж бодоод. Өрөөний хотоос нь. За, ийм хоёр байд юм аа. Яач уу? Аль нь ямар амттай байна? Яг чи яач уу? Тийм өөцсөн те. Аймар хоол хийдэг баатар болсон юм лээ. Тэр нэг сарын чинь замаасаа махуудаа аваад явахгүй бол энэ мах бас надад аймар их юм болоо. Нэг юм байна. За, энийг ч үзэн. Арай гэж туссан юм чинь чихэр михэр аваад яа. Бэ ус авах юм байна шүү. Yeah, I think so. Эцэст нь уурхан дээр ирлээ. Яг бодсон мөнгө биш үү? А тийм. Ямар аймар явж гэсэн. Юу? Би чамайг гэж бодсон юм аа. Тэгээ наадмын үе байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ амархан орж хэрэгтэй байдгийг хамтдаа харцгаая. Оо, гаашаал. Очирч шин. За, энэ удаад би голоо авсангүй юу авлаа. Жигнэсэн гурилтай шөл. Тэгээ андуураад бас сэрээ авсан. Энэ болохоор нурууны мах, энэ болохоор зүгээр ингээд онины мах юм байна. Энэ одоо арай юу? Нэг цаг хүлээсний эцэст арай гэж бензин ирэх болж байгаа шүү. Тэгээд Oreo залгасан. Тэгээд би интернет олохын тулд ингээд Starlink-ээ залгачлаа. Нэг цаг хэзээ ингээд урагшлах бол гэж хүлээж явах чинь бас их тийм сонирхолтой хэдвэн шүү дээ. За, бүгдээрээ оройн мэнд. Бид хоёр ChatGPT-гээс хэрхэн Булган руу ирэх вэ гэдэг зам асууж байгаа төрчихсөн. Эрдэнэт тарханаараа явд юм байна штэ. Тэгээ би map дээрээ угаасаа шууд Булган гэж заасан чинь Лүнгээр явах замыг заасан байхгүй юу. Тэгсэн чинь бид хоёр шороон замаар явуулаад бид хоёр төөрөөд за тэгээ бүгдээрээ сайхан амарцгаарай, бид хоёр бол унтлаа. Тэгээд бүгдэнд нь аз жаргал сайн сайхныг хүсье. Бид хоёр ингээ ороо зассан байна. Тэгээ өнөөдөр бол машиндаа унтахаар шийдлээ. За, бичлэгээ болвол маргааш уулзацгаая. Яа, яаж байна? Яа. Гармаар. Би босмааргүй. Би босмааргүй өстэй. Баач нууц. Баалта тэгээд. За, сайхан унтъя. Ямар сонирхол. Миний амьдралтаар сангийн аймар амьтан энэ байлаа. Энэ хагастай байлаа. Гараа чи ямар заваа юм бэ? Э яана уучлаарай ячхад албаар тэгээгүй шүү. Яана. Юу болсон бэ гэхээр Монгол улсад бензин тасарсан байна. Сая миний бензин тасраад машин унтраад. Би 1 литр бензинийг 7000 төгрөгөөр замдаа боллоо. Шагийн хүмүүс гарч иж. Үнэхээр гунигтай те. Ингээл аялал жуулчлал одоо ингээд хамгийн идэвхтэй байх ийм сар дээр тэр чигтээ бензингүй. Өчигдрөөс хойш бензин хийж явж бензин. Одоо би Хөвсгөлд явж байгаа хэрэгтэй байхгүй. За одоо ингээ урдаас 85 орж ирв. Энд явж нөгөө найз. Аа тэнд орж 2 цаг оочирлосон чинь бензин энэгээр тасалчлаа гэх. Ингээд тасалсан бөөн эрүүл. Яг миний урд талын машинаар тэнд хэрүүл болж байна. Арай юу? Тийм шүү дээ. Сая ингээд зөндөө оочирлож явахад за 10 машины араас ч юм уу энэ машины араас ингээд бензин өгөхгүй шүү гэж хэлээгүй за юу. Тэгснээ ард ингээд 85 машин байж байгаа. What the fuck те? Тэгээ яг одоо энэ хүүхднийг яаж туулахаа үнэхээр ойлгохгүй байна. Тэгээ би хүмүүсээс гуйгаад за ингээд миний үнэхээр машин унтарчлаа. Тэгээ би ингээд бензиний савнд надад 10 литрийн бензиний сав байдаг байхгүй. Энд дээр л ингээд хийчээд би асаачаад явчих гэсэн чинь үгүй чи над ямби аймаа зайл гэсэн за нэг эмэгтэй. Ёо бүр би зүгээр ингээд урдуураа нь машин энэ оочирлуулахгүйгээр би ингээд саваа дүүр саваа тэр нь чаваас 10 литр штэ юу болох вэ те. Үнэхээр аймар гомдолтой байна. Хүмүүс яагаад ийм байт юм бэ те. Тэгээ би уйлаад таваас хүнтэй хэрэлдэж чадахгүй уйлаад Instagram-ын close story хийхгүй юм. Нээрээ миний машин унтарчлаа. Энэ Булганы энэ хавьд байгаа. Булганы энэ хавьд байгаа найз байна уу энэ гээд story хийсэн чинь Тайх фестивал угаасаа Булганд болж байгаа шүү дээ. Тэгээ манай 2 3 найз яг тэнд байсан байж таараад тэгээ машинд нь бензин байсан байж таараад тэгээ сая надад бензин хийж өглөө би тэгээд Хантүршийг найздаа энэ завшааныг ашиглан баярлаа гэж хэлмээр байна. Жоохон бензин учраас бензингүй байгаа. Тэгээ манай найзууд болохоор Тэшгийн цаана байдаг Харгал хол дээр байгаа байхгүй юу? Харгал нуур юм болов. За уучлаарай нэр нэг шүү. Тэнд байгаа. Тэгээд 4 5 машин байгаа. Машинд нь бензин байгаа гэнэ. Машинд очрон савтай бензин байгаа гэсэн. Тэгээд угаасаа би тийшээ зорж байгаа учраас найзууд дээр очиод бензин хийгээд та хэд бас найзуудыгаа харуулъя. Ямар хүн хүмүүстэй бас найзалж юм те. Энэ бас эвгүй зам биш үү? Аливаа бичлэг хийж байгаа юм ингэж та. Энэ бас зэвүүн зам биш үү тийм ээ? Үнэхээр ой бол миний амьдралдаа харсан хамгийн хөөрхөн хайр байна. Орео одоо ингээд машинд яваа сурчихсан байхгүй юу? Нэг удаа ч ингээд намайг зовоож яваагүй ингээд ингээд л явчихсан. Аймар амт аймар хөөрхөн. Нэг удаа ингээд уурлаж муурлаад аа тэр гэж ингээд тэ эсвэл ганц баг юу гэж өөч мөөч ч юм уу. Үнэхээр яг ингээд надад яг зориулагдаж ирсэн юм шиг аймар хөөрхөн. Яг ингээд үнэхээр аялагч надад. Үнэхээр надад хайртай байна. Ореогоо зөндөө мундаг том болгоно л гэж бодож байна. Одоо тэгээд дөнгөж 6 сартай байж ич 2 сартаагаас эхлээд намайг дааж явлаа. Яаж намайг тэсэж явдаг байна те өөргий дөө. Би Royal Canin өгдөг ш нэрээ. Royal Canin-ийн Medium Puppy гэдэг хоолыг өгдөг. Би нөгөө нэг найзуудаасаа бензин авах гээд ирсэн байгаа штэ. Хүнээс шууд зөвшөөрөлгүйгээр бичлэг хийж болохгүй байх гэж бодож чинь. Би одоо энэ нийтдээ 14 5 6 7 8 жил найзалж байгаа байхгүй. Тэгэхээр хамаагүй ингээ бичлэг хийгээд шууд очиж болно. Тэгээ хүн болгон шалтгаан байж магадгүй учраас бичлэг хийж болох үгүй нь асуугаад. Тэгээд та хэд найзуудаа харуулъя да. Би жоохон яаж тэдэлдэх бол гэхээс жоохон ичээд байна. Асуусан бүгднгээс нь зөвшөөрөл авлаа. Гурван хүн нь гарч өгсөн. Тэр нь гурван эмэгтэй байлаа. Араас нь дүрсүүд гарах байх. Эрэгтэй хүмүүс нь угаасаа нөгөө миний багын найзууд байхгүй. Тэгээд эхнэрүүдтэйгээ найз охидуудтайгаа явж байгаа. Та нарт би нэг юм харуулах уу? Эхлээд энийг хараа. Oh my god. Ийм алтар болцсон сая. Энэ тэгээд басаар тоглож байна. За, энэ бол миний анхны найз. Сайн байцгаана уу? Hi. За, сайн байна. Сайн. Таны нэр хэн гэдэг вэ? Юу? Нэр бас хэн бэ? Та нар байна. Анар Монголиа гэхэд тань андахгүй дээ хүмүүс. Яагаад Анар Монголиа? Тэр чинь зүгээр дээр үед анх Facebook нээж байхдаа л тийм нэр бичсэн. Тэгээд тэр чигтээ тэгээд орчихсон шүү дээ. Баярлалаа. Манай Мөгигийн машин болохоор нөгөө надаа өгнө гэдсэн бензин байгаа байхгүй. Тэгээд бензинээр дайлж байгаа найздаа маш их баярлалаа. Бид бас маш их хичээлээ. Зүгээр дээ. Ануучингийнхаа Ану кемпт нь амжилт хүсье. Сайхан хоолоор дайлаа найз. Ануучингийнхаа Ану кемпт нь амжилт хүсье. Арай Чи эдитэлдэг өстэй үү? Энтэй чи хамт оруулнаа. За, баярлалаа. Мөги бол ийм юм байлаа. За. Одоо намайг дээс томож найзыгаа аварсан найзтайгаа танилцуулъя. Энэ хүнийг Сайн уу? Түшиг байна. За, сая намайг ядарч явах үед машины бензин дуусаад зогссон. Машины бензин дууссан байхад надад бензин хийж өгсөн. Тэгээд найзуудтаараа ирлээ. Дараа гинэ. Баярлалаа. Зүгээр ээ. Саяны болтрон болтоо гэдгийг хоо буу гэдэг шүү, хором гэж. Ямар муухай тийм үү? Хэзээнээс? Одооноос хоо буу гэж дуудаарай. Ямар заваа юм бэ? Дуудаад үз цаа чи харна. Зөв дуудаа дуудаа. Зөв дуудаа. Хобо. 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 Хой хобо. Намайг уучлаа. Би мэдэхгүй нэг юм боллоо. За, маргааш манай нэг найзын төрсөн өдөр. Тэгээд манай найзын эхнэр бялуу иж гин. Оо, хураацсан байна. Орой харагдана аймар гоё. Би ийм сэтгэлтэй эмэгтэй харж байсангүй. Хөдөө ирчихэнгүүтээ нөхөртөө кейк хийгээд шин. Энэ хүнийг Яндок гэдэг маргааш төрсөн өдөр нь. Аа, сайн байна. Төрсөн болоо төрсөн юм. За, баярлалаа. <laughs> Манай хоёр удахгүй хуримаа их чаа. Аймар гоё хурим болно гэсэн. За, энэ бол энэ хүнийг <laughs> Сайн байна уу? Хэн бэ? Наранбат. Тэг яагаад Кази гэдэг вэ? Аа. Яагаад Кази гэж дууддаг вэ? Оо, тэгэл явж байгаа л болцсон шүү дээ. Ганц одоо гүнж найз Буйка байлаа. Сайн уу? Надтай хэдэн жил гүнжийн сэнтийг булаацалж байгаа лээ. 4 жил булаацалж байна. Ануу ч надаас бас авч чадсангүй тэрийг бол. Тэгээд гүнж хэн гүнж вэ гэдгийг бид хоёр үзээд үргэлж Буйка дэлдэг. Яагаад ч юм те. Яагаад ч юм. Яагаад ч юм та яагаад гүнж вэ? Би зүгээр гүнж баймаар. За, нэг иймэрхүү л найзууд байна да. Тэгээд бүгдээрээ хөөрхөн найз охидуудтайгаа эхнэрүүдтэйгээ энэ сүдрөвч бол таалагдлаа. Би энэ эдээсээ бензинээ авчаад буцаад хөдлөнө. Одоо Хөвсгөл орно. Гэхдээ найзууд дээр ирсэн аймар гоё юм. Би бүр үнэхээр өөдөөдсөн. Нэг л юм авчирч авлаа. Тэр юу вэ гэвээс бензинтэй явах хэрэгтэй байна. Илүү тал одоо нөөцтэй. Тийм бензинээ илүү савтай байх хэрэгтэй байна. Ар тал дээр тийм тоног хийчихвэл зүгээр юм байна. Юм бэ шүү. Явтлаа энэ эдийг хальт харуулнаа за. Эд тэр бас хөөрхөн. За, манай найзууд ингээд дуу сонсож байна. Би ийм хөгшин хүмүүсийг энэ мартсан байсан байна. Тийм дуу сонсдог юм шиг. За, юу ч гэсэн одоо нар жаргаж байгаа учраас би майхангаа засцсан. Тэгээд Oreo аймар халтар болсон байсан шүү дээ. Тэгэхээр Oreo-г нэг хальт угаагаад тэгээд цэвэрхэн болгож би та хэдэд харуулъя. Гэхдээ өглөө ер нь бүх юмнуудаа хийчихье гэж бодоод байна. Тэгэхээр бол одоо би та хэдэд ингээд тэр сарыг харуулъя за юу. Харагдах нь тэр нөгөө нэг DreamWorks-ийн. Ийм хавирган саран дээр суучихсан нэг загас барьж байгаа хүүхдүүд нь шүү дээ. Тийм мэдрэмж төрлөө. Тэгээ аймар гоё өнгөтэй яг нэг тийм гоё харагд. Гууж ээж магад. Тэгээд маргааш Хөвсгөл гаръя гэж бодож байна. Одоо болохоор ингээд яг бензинтэй болчихж байгаа учраас хэдүүлээ Хөвсгөл рүү гараад очъё. Намайг очиж байгаад бараг ихэнх хүмүүс зөрж явах байх л гэж бодоод байна шүү дээ. Би энэ эдийг ямар болов гэсэн тэнд бүр ингээд зөв нэг хотхон байна. Тэнд бараг 100 хүн байгаа. Тэр хэсэг дээр сүлжээтэй гэнэ. Тэнгүүт тийшээгээ бүр ингэж хамгаалаад байгаа юм байна гэж ойлгосон. Тэр цаана нэг гэр бүл байгаа. Тэнгүүтээ энд голд ингээд эсэргүүцэж байгаа юм шиг яг энийг ингээд барилцсан байгаа байхгүй. Тэр цаанаас битүү хүмүүс ингээд ерөөсөө хотын бүх хүмүүс ирсэн байна. Ямар хөөрхөн юм бэ? Сая хийсэн шүү дээ. Ээ. Сая хийсэн. Үнэхээр мундаг юм аа. Би түүгээр гэж байна. Үнэхээр найзаа гал гал. Би хот руу дөнгөж гараа миний мотор зогссон. Ее. За мотор эвдсэн. Залуугүй шүү. Ард түмээ. Оо. Хямдхан зар шүү. За тийм мэдэхгүй. Мэдэхгүй. Ямар романтик юм бэ энэ түшгээ алах нэ. Шүү. Шүү. Тэр хараа тэнд ингээд салют бодсон. Аа. За түшгээгийн юу бол алж байна. Гоё юм байна дөө. Энэ уургын гэрэл ингэж аймар гоё тод гэрэлтүүлдэг байхгүй. Надад нэг уургын гэрэл байдаг юм. Гэхдээ одоо нэг барьцч юм шиг яах юм те. Би та хэдэд нэг сонин юм хэлэх үү. Одоо бид нар нийтдээ 5 машин байна заяа энд. Бүгдээрээ бензингүй болж байгаа. Тэгээ би чинь энд бензин авах гэж ирсэн чинь одоо байгаа бензинээ бүгдээрээ хувааж яг тэнцэн хийхээр шийдлээ. Тэгээд одоо шөнө болонгуут бид нар бүгдээрээ гарангуутаа Тэшгийн бензин колонк руу орж шөнө очрлохоор шийдлээ. Өдөр бол яаж зодоон хэрүүл боллоо те. Энэ хэд бас аягүй их зовлон үзэж ирсэн байна. Тэгэхээр бүгд зовлон нэгт найзууд л хэвээрээ л үлдэж байгаа юм байна. Нөгөө тортлынх нь лааг ялаа. Чи авсан шүү. Би авсан. Өөрийнхөө мөнгөөр. Чи өөрийнхөө би өөрийн мөнгөөр авлаа. Ахлагатай орж ирэх юм. Марчиж. Шанага уу? За одоо манай найзын төрсөн өдөр болох гэж байна. Найзуудынхын зүгээс бас Найзууднаас яаж хоолсон байх вэ? Одоо төрсөн өдөр болох чинь. Тэгээд нэг минут үлдсэн байна. Хэдүүлээ төрсөн өдрийн vlog хамтдаа хүлээцгээе. Алаа харъя да. Бэлгэн гэсэн юу вэ? Асаах юм уу? Бараг ганцхан шахаа болгоор сав шампан хэрэггүй байх тийм. Асаа асаа. Яана. Хамгийн Бүрээ бүрээ. За одоо ингээд 59 болж байна. Тэгээд Яндогийн төрсөн өдрийн бялуу хүлээлгэцээ. Одоо найзуудын бялуу болон нарын эзэн бялуу гэдэг нэг хоёр харьцуулалт туудахгүй юу? Чи өөрөө үлээгээд Үгүй би хамраараа гаргаж авч байгаа. Ингээд ингээд. Хэцүү байна дөө. За. Нааш ойрцож байгаа ойрцож байгаа юм. Яана. Юун дээр шиг чинь. Манайхаа дуурайраа. Happy birthday to you. Happy birthday to Yondok. Happy birthday to you. 40 нас. Яа. 40. За найзуудаснаас яаж Яа. Яаж мөрөхтэй. Одоо дуугаа өөр дуулна штэ. Хайртай бөсийг чинь түе. Хайртай бөсийг чинь түе. Хайртай өдрөөр чинь бэлгэл юу? Толгой дээр чинь тавь юу? За баяр хүргэе. Тэгээд найзууд нь юу бэлэглэхээ мэдэхгүй байсан юм аа. Тэгээд сая ер нь нэлээ харж байгаа бид хэд ярилцаад яг Бэлэг авсан. одоо хамгийн хэрэгтэй юм тий тийм шаардлагатай байх гэд маань найздаа саван бэлэг. Надаа сейф гарч 6 500 надад юу юм. Эрдэнэтэд олдохгүй. Эрдэнэтийн баячууд л угаадаг гэж байгаа надад. Йоо. Аа чи за. За, ингээд ер нь бол суучихсан байна. Тэгэнгүүтээ би бас Йоо зя. Би ингээд энэ shower т суучихсан. Гэхдээ хурдан гарчлаа дөө shit. За. За. Би ерөн гайгүй байна. За, ингээд бид хэд бүгдээрээ бензин олох гээд явж байна. Тэгээ одоо энэ хэд ямар хувилдаан зохиож байгаа мэдэхгүй. 225 яриад хөдөлж байна. Ээлжлээд явна гэнэ. Яасан болоо? Энэ биш шүү дээ. Юу, энэ машин биш шүү дээ. What the fuck, би зүүн машинаа дагаагүй юм шүү. Энэ хэн бэ? За, эцэст нь бид бүгдээрээ бензинтэй боллоо. Шөнө оочирлож ийж авч иш бас. Тэгэхээр бас хэцүү юм те. За, 2 хоногийн дараа ингээд бензинтэй залгасан сэтгэл айгүй сайхан байна. Би өглөө эрт гардъя гэж бодлоо. Үүрээр ч юм уу. Аа, энэ унтчих байх. Тэгж яхад нь би одоо хэзээ сэрнэ гэж хэлэх хэвчээ. Тэгээ өглөө үйдсэн тэр авийнхаа бяцлагын энэ тэрийг хийчихэнгүүтлээ. Хэдүүлээ дараагийн газар руугаа явдаг аяллаа хийцгээе. Одоо очоод ахиа майхан засаад би Oreo-г үлдээсэн байхгүй. Тэгээд Oreo-г очиж хурдан майхан руугаа авч орохгүй бол цаац тэгэхээр түмний амьтан болж дууслаа. Аймар ингээ намаа очингууд гаслаад санаад яа. За, нэг тиймэрхүү. Тэгээ очиад хэдүүлээ. Oreo-г авъя. Тэгээ би ийцэн бензин болсон шүү. Йоо, яаж гэрлэсэн маар юм бэ? За, тэгээ бүгдээрээ өө. За, тэгээ бүгдээрээ сайхан амарч байгаарай. Бид хоёр гэхдээ орой засаагүй л л да. Орой засаад. Аа, ингэж л юм шүү дээ. Орой засаад унтана. Чүн. Одоо ингээ бороо орвол би та хэдэд өглөө яг харуулна. За, өнөөдөр шөнө бол би ийм тоосон цэртэй юм. Аа, сая доор мартчихжээ. Аа, тэгээ миний нуураа өвдөд байгаа байхгүй. Өчигдөр би энэ машинд унтсан шүү дээ. Тэгээд машинд унтсанаас болж ингэлээ гэж бодсон чинь эмэгтэйчүүдийн асуудлаас юм байна. Тэгэхээр яг нуруу өвддөг шүү дээ. Яг миний яг тэр өвч маань ирчихсэн байгаа учраас бас би жоохон тэнхээгүй л байна шүү. За, би чинь маск тавьчлаа. Маш хөөрхөн болоос ирэх юм билүү. Хэлээ, тэгээд унтцгаая. Би яа сайн шийдэхгүй юм. Нэг доотлын машинаа дарчихъя. Сайхан амарцгаарай. Би өнөөдөр бол унтлаа. Баяртай. За, бүгдээрээ сайн уу? Одоо 11 цаг 31 минут болж байна. Би хамгийн сүүлд сэрсэн. Тэгээд найзууд маань айгүй эрт сэрдэг юм байна. Би яг үнэндээ айгүй ядраад өмнөх өдөр нь ингээ машиндаа унтсан чинь би унтаж чадаагүй байхгүй. Аа, жоохон бие өвдөд байгаа юм. Тэгээд 11:31. Гоё юм байна. Найзуудтай ингээд байхаар ханьтай аймар тийм тайван унтаж байгаа байхгүй. Тэгээд арцгаая ч гэсэн Би ер аяллын туршид хэзээ ч хоолны цанаас авч байгаагүй те. Тэгээ өнөөдөр ч гэсэн одоо тэдгээр өдрүүдийн нэг байна. Аа. Яг үнэндээ манайс галтай гэж үйл яараа. Би ч гэсэн тэр үед теста шулуун доогоороо лакан барь тэнс л үздэг байсан шүү дээ. За, би сонсч. Үгүй, баярлалаа, ямар гоё. Аа, цочиж цагаан сар биш үү? Муухай нэ. Гэтэ гоё. Цочсон яаж юм. Хүүе. Би энийг edit лээд оруулахгүй шүү дээ. Чи яг яриад яах вэ? Чи ашиггүй дүрстэй л болж байвал надад тэгээд болоо. Дууссан уу, дахиад байхгүй юу л гэдэг. Үнэхээр гоё амттай байна. За, тэгээд ингэлээ бид хэд сайн өглөөний цайгаа уучихсан. Манай хэд болохоор эндээсээ Тарваганд за яарай. Тийшээ яваад би болохоор Хөвсгөл явлаа. Тэгээд эндээ энэ хэд маань өдрийн хоол молоо идчихэд тэгээд цаашлна гэнэ. Би нарны эртэд явахгүй бол би чинь өдөр сэрчихсэн. Ядраад байна уу? Эртээ явъя гэж бодлоо. Би бол явлаа. Та сая тарваганд хаашаа явна гэл. Ээ хөөрэй. Цоолоо ичлээ. Чиний имийг будаал болгож байна даа. Аа? Араас нь буудаал. Нэг л удаа будсан. За bye bye. Тэгээ найз нь одоо хүсгэл орлоо. Та боломжтой арай. Баяртай цаа. Bye bye. Баяртай. За хаалга хагаад өгч шүү дээ. За одоо ингээд нөгөө нэг манай хот буцаж байгаа найзууд хальт тааръя гэсэн. Аймар ойрхон авч наа нэг юмны самбарны чамаагүй доор ороо зогсож байгаарэ гэсэн бохгүй юу. Энд ерөөсөө ч тийм зогсохоор газар байхгүй байгаад байх юм. Яг уулзлаа. Хаа зогсов? За энэ хүн нэг манай найз Өрнөх гэдэг тэрээр таргалчиж. Энэ бас хэн юм бэ? Тэр Нарт юм аа. Сайн уу? Сайн уу? Хэн гэдэм бэ чамайг? Сайн бүсэрсэн байж тэр. Намал үйл хэн бэ чи? Чилмаа ингэж ингэдэ. Миний нохоо вэ? Ой ой, сараа. Ам ам нь үнэр санар нь хоёроо. Аа чи хөдөө мөдөө явсан юм уу гэж. Малын сэг зэм шиг юм. Өөргийг яг нь. Яг үйл юм чи. Үнэхээр жаргаж байна чи нээрээ. Тийм байна. Чам шиг жаргалтай нохой ер нь. Харин тий. Чи тэгэхэд манайхыг хар гэж тийм чи. Гэртээ. Тэгвэл яа бас 5.11-ийн хүзүүвч мүзүүвч босч тий хараач тий 5.11. Яа нэг гэдэг хөө. Дэндүү жаргалтай амьдарч байгаа шүү чи. Яа энэ яг ийм сахлаа бодлоо болж байгаа юм тий. Туранхай. Аа төсөө холоогүй. Аа. Чи Стокгольм. Мэдэхгүй наа чи бүгд. За сууч. Та явж байгаа. Үгүй нэг сууч. Аа ийш харч. За. За. Би эндээ бас бензинтэй. Энд дөрөв зам. За энд хэн авч ийн үү те? Мэдэхгүй одоо яаж хийх вэ наа? Чи сая авах байсан. Үгүй. Өмнө хийжсэн мэт ээ. Хийж байгаагүй. Энэ хийгийн заавал авах шүү за. Буудан шүү урдас чинь шууд маань энийг онгоор. За. Энийг суулаа хий гарч ирнэ бас гээд. Тэгээ хийгийн дуусгаар энийг дараа задлаа хийчих. Аа тийм болоо. Урдаас чи буудах чи ер нь төрөгтэй шууд. Биш хаана юм мэдэхгүй. Энэ юу вэ тухай юм бэ мөрлөө ороод. Жаргалан билүү үлээ саний ресторан чаа. Жаргалан гэдэг энэ 56 битгээр ором ярьсан байлээ. Аа мэдчихэж байгаа юм уу? Юм мэд юм өсөд. Жаргалан гэдэг чи мапаас ярьчих. Одоо эхлээд бензин авчирчвал цаашаа явах байх тий. Тий ийш ийш. Аа энэ хянуудын найз шүү. Йоо юу юу шүү. За Яа. Яа. Хом буу хажууд нь. Хоёр аваа өмсөө далан яваа чи дөрөв. Унаа чи. Намдаа. Жаахан дээр бол камп бол аймар олон тусдаа камплдаг шүү дээ. Тусдаа бүс дээр тус мустаа ганцаараа камплах гэсэн байх. А нэг хүмүүстэй л очих. Одоо тийм хэсэг байдаг байхгүй тэр дотор чинь. Өнгөрсөн өнгөрсөн. Хамаагүй тэгээ Тэгвэл тэгэл тэгээ. Ус усанд орохоор бол тэр амралт амралтын хүнд мөнгө нэг бол орж шít газрууд нь. Хүний 20 морь гэдэг нь юу. Мөрөнд байжсанаас жаахан авсан нэр тэр За, явлаа шүү. Баярлалаа манайхаа баярлалаа. Бэч баяртайгаа хийчихэд. Аа чи одоо байж баяртай. Юу. За bye bye. Баяртай. Баяртай. Энэд маань одоо ямар тэнэг. Одоо энэд маань тайга орно гэнэ. А би юу орлоо. Одоо 8 цаг 19 минут болж байна. Би стил өлсөж байна. Йоо. Үнэхээр ядарсан. Гэхдээ гоё шүү. Аль нараа. Миний кофе. Миний цамц кофе. Сайн байна уу? Яадаг билээ? Гай юу? Гайгүй гайгүй зүгээр. Нэг хүний 3000 төгрөгийн хураамж та. За, шилжүүлчих байхаа. Ганцаараа. Ганцаараа. За, баярлалаа. Баярлалаа. Шоконд орж шин. Шоконд орсон шүү дээ. Одоо яг хаана хонох вэ? Дахиад энэнээс цаашлал байгаа хэ тий. Одоо ийм л та. Одоо ийм газар хономооргүй байх юм. Хүнээс суучих. Хүнээс суучихвал бас эрсдэлтэй шүү. Одоо энд байгаа энд биш юм уу? Явцгаа. Өөр газар чи. Аа, яах юм те? Яг далайн эргийн хажууд хономоор ах юм. Тийм байж би. Тэр газар байна. Хүмүүс энүүгээр буугаад байна. Тэгэнгүүтээ тэр доор нэг юм хийгээд шүү. Аа. Доор Зүүн байна дөө. Ийш явах юм дээрээ. Хэцүүхэн юм да тий. Энэ аяга олон хүмүүс байх шиг байна. Тэнд нэг ядаж ай кампертай өнгөрөх шиг шүү.. За мэдэхгүй ч гэсэн ийшээгээ хүрч ирлээ. Let's see юу болох нь те. Мэдэхгүй юу ч гэсэн нэг газар ирчлээ. Тэгээд хэдүүлээ. Би болох нь харъя. Ууа тарчгүй нэг тийм аймар сонин мэдрэмж авч явах юм. Ямар сонин. Хүүшээ. Оо, суу. Суу. Орё. Суу да. Нэш. Нэш. Та нэш. Baby. Нэш. Орё, нэш. Орё. Сайн байна уу?.